7 настай хүмүүжлгүй хүүхдээс авалж хүйс тэмдрүүлсэн гэр бүл. Энд хүүхэнд энхүү өгүүлжээ. Сычуан мужийн нэг жижигхэн хотод 2019 оны өвөл шинээр нэгдсэн халуун тогооны газар болсон хэрэг хүн болгоныг цочроожээ. 30 гарч яваа насны хосууд өөрсдийн 7 настай хүүгээ дагуулад тухайн газар хоол идэхээр очсон. Гэр бүлийн 3 хүн аль аль нь ер нь бол учир дутагдaltaй. Хүүхдийнх нь байгаа байдал, хийж байгаа үйлдэл, мөн эцэг хийх нь хайн хандж байгаа хандлага бараг бүх хүмүүсийн бухимдлыг төрүүлж байсан гэж хэлж болно. Ер нь бол халуун тогооны газар ихэвчлэн гэр бүлээрээ эсвэл дотны найз нөхдөөрөө ширээ тойрч суугаад халуун дотн яриа өрнүүлж хамтдаа оройг өнгөрүүлэхэд хамгийн тохиромжтой гэж яригддаг. Тэгээд ч ерөн Сычуанд шинэхэн нэгдсэн тухайн халуун тогооны газар үйлчлүүлэгчид зогсоо зайгүй очдог. Сычуан бол халуунаагаараа хятаддад үдээгүй дэлхийд маш алдартай. Энэхүү шинэхэн нэгдсэн газар маань хүмүүс байнга үйлчлүүлдэг, хүлээлт маш их үүсдэг, маш их захиалгатай, байнга битүүн үнэтэй, тийм хүний хөлд дарагдсан газар байдаг юм байна. Тэгээд тухайн газарт ярианы ихэнд дурддагдсан гэр бүлийн 3 орж ирэх үеэр эцнэнчтэр, зөөгч наранчтэр дурамчхан хүлээж авсан байна. 7 настай багангийн сурагч хүү ээж аавтайгаа хамт энэ газрыг нэгдсэн цагаас нь хойш байнга ирж үйлчлүүлж байгаа юм байна. Тэгээд газрын эзэн болохоор ажилчдаа сануулж тухайн гэр бүлийн 3-тай ямар нэг хэрүүл маргаан үүсгээд хэрэггүй шүү. Ер нь бусад үйлчлүүлэгчид ч гэсэн тэр 3 төг учруулахгүй байх тал дээр нь анхаараарай гэдгийг сануулж хэлсэн байгаа юм. Тэд суусан даруйдаа меню гарч захиалгаа өгөөд удалгүй байн захиалга болж байна уу? Хоол хизээ гарах гэж байна гэж асууж эхэлсэн. Захиалгаа хүлээх зур хүүн яг л урдыгчгээ зүгээр суухгүй. Энэ тэрүүгээр явж өөрөө амтлагч сонгож хийдэг хэсгээр нь очиж нийтийн хэрэгэлдэг хатгуураар амандаа нэг нэгээр нь хийж амсах. Хоолны дараа иддэг амттан жимснүүдийг нь гараараа барьж авч буцааж тавих гэх мэт амандаа жимс хийчгээд буцааж тэрийг нулимж гаргах, бусад даршилсан ногоонуудыг ч гэсэн гэрчхийг нь гэрчээд хатгахыг нь хатгаад ер нь бол цэвэрхэн байсан хэсгийг хормын төдийд ер нь замбраагүй болгож эхэлсэн. Хажууханд нь сууж байсан нэг эмэгтэй хүүгийн юу хийж байгааг бүгдийг нь харцгаад ингэхэ бойл гэж хэлсэн чинь нөгөө хүү чинь үгийг нь сонсохын оронд өөдөөс нь идэх юм шидчихэд гүгээд явчихсан. Энэ хүүхэд тухайн хоолны газрыг яг л өөрийн тоглоомын талбай шиг бодож уур амьсгалыг эмх замбраагүй болгож байсан юм. Удалгүй нэг зөөгч тэр эмэгтэй дээр очиж завааруулсан хэсгийг нь цэвэрлэж өгөөд уучлалт гуйгаад явсан. 7 настай хүү тэр аваархыг нь божигнуулаад дуусаагүй. Цааш явж босод танихгүй хүмүүсийн ширээний хажуугаар өнгөрөхдөө идж байгаа юмнаас нь дураараа авах гэх мэт бусдыг ч гэсэн тухгүй адилд оруулж байсан. Удалгүй тэдний захиалсан хоол нь ирсэн. Ээж нь болохоор хүүгээ дуудаж суулгаж хоолоо ид гэж хэлсэн. Хэсэг зуур сууж юм идж байгаад амдаа хийчгээд босож хажуу аваарах хүмүүсийн дундуур гүйж халуун тогоотой хоол барьж яваа зөөгчийн хажуугаар айгүй хурдангүйгээд бараг нөгөөгийнх нь тогоотой хоолыг унгаагшхаж ерөөсөө л 20-30 хүнтэй нийтийн хоолны газар 7 настай хүү орж ирчгээд бүх зүйлийг сүйтгэхэд жинхэнэ юу дуртайгаа хийж тухайн хүн нь ээж аавтайгаа орж ирсэн үйлчлүүлэгч байсан болохоор хөөд гаргах хэцүү. Бусад хүмүүсийг тохгүй байлгаад болгох хэцүү тийм нөхцөл байдлыг орж ирэх болгондоо үүсгдэг байсан гэж хэлж болно. Хүүгийн болчмгүй үйлдэлийг хараад бохимдсан нэг үйлчлүүлэгч ээж аав дээр нь очиж хүүхдээ өөрсдөө хянаач энэ дөрүүгээр гүйхийг нь зогсоо гэж хэлсэн. Тэгсэн чинь ээж нь уучлалт гуйхын оронд нүд амаа эргэлдүүлж эн чинь жоохон хөвчүү дээ. Та нар насанд хүрсэн хүмүүс байж иймхэн юмд бохимдох хэрэг юу байгаа юм? Хүүхдийг жоохон ч гэсэн дураар нь байлгах нь буруу юм уу гэж хариулсан. Рестораны зөөгч ч гэсэн эцэг эхт нь хандаж бусад үйлчлүүлэгчдийн амар тайван байдлыг алдагдуулахгүй байхыг хүссэн. Тэгсэн чинь аав ээж хоёр нь аль аль нь зөөгч рүү хашгирч чи өөрийгөө хингээд ботчихсон юм. Хүүхдтэй минь яаж харьцаад байгаа юм гэх мэт бараг л зөөгчийг алгадах төхнөглөлтөд дайрч давшлаад энэ үеэр рестораны эзэн ашгүй дундуур нь орж ирээд байдлыг намжаач тэднийг тайвшруулад уучлалт гуйсан. Өнөөдрийн хоолнд чинь бид нэр төлбөр авахгүй биднийг уучлаарай гэж хэлэхэд нь ээж нь болохоор та нар биднийг үнэгүй хоолоор тайвшруулна гэж битгий бодоорой гэхээр нь ямар тааш төлбөрөөс нь тэгвэл хөнгөлөөд өгье гэж хэлсэн. Тэр газар хоол идэхээр очисон байсан үйлчлүүлэгч тэр
ажилчилж тэр болж өгвөл энэ гураас зайгаа барьж харьцахгүй байхыг хичээх болсон. Тэрүүхэн хооронд 7 настай хүүгээс олж маргаан үүсгэх гэж байсан учраас хүү нэг хэсэг бол босож явахгүй хоолоо идээд нам суусан. Ээж аав хоёр нь удалгүй утсаараа оролдоод хоорондоо ч юм ярих сөхөөгүй сууцгааж эхэлсэн. Тэдний хажууханд хоёр дунд эргэм насны эрэгтэй суужсан хоолын дэнгээ ууж байсан. Нөгөө хүү хэсэг идэж сууж байснаа цадсан уу яасан. Ахиад л хэрэг төвөг тарихаар босоод явсан. Хэрэглээд хажчихсан салфеткийг хүмүүсийн ширээ рүү шидэх, хажуугийн ширээ рүүгээ бас л сакс тоглож байгаа юм шиг цаас шидсэн чинь яг нөгөө дунд эргэм насны хоёрын халуун тоогоо руу нөгөө цаас нь орчихсон. Нөгөө хоёр залуугийн нэг бүдүүн бөхстэй залуу шууд л босч ирээд уурлаж, хүүгийн эцэг эх рүү хандаж орилж эхэлсэн. Хүү тэнд айсантаа цочиж, орилж, уйлж, аргадуулах гэсэн царай гаргаж хүүгийн аав нь хэлэхдээ "Наад чинь зүгээр л нэг цаас шүү дээ. Гаргачгаад л хоолоо идчихэж болно. Болохгүй бол би дахиад чамд хоол аваад өгчихье. Ямар тийм амир үнэтэй ч юм биш" гэж хэлэхэд нөгөө залуу бүр улам бүр уурлаж, бараг бие барьж чадахгүй хэмжээнд хүрэхэд нь хамт явж байсан нөгөө нэг залуу нь түүнийг татаж тайвшруулсан. Хүүхдээ зөв хүмүүжүүлж чадахгүй бол би хүмүүжүүлээд өгнө шүү гэж тэр хоёр хэлсэн. Удалгүй тэдэнд зөөгч шин шүл авчирч өгсөн. Шүл нь гал дээр буцалж байх үеэр тэр хоёр хоёулаа 0 ороод суудлаасаа босоод явахыг нь харсан нөгөө хүү ширээн дээр нь явж очиж бас л баахан бужигнуулж хөглөрүүлж хайчхаад машины түлхүүрийг нь аваад суудалтаа буцсан суусан. Энэ цагаас эхлэн хамгийн том асуудал үүсч эхэлсэн. Хоёр залуу буцаад ширээн дээр ирсэн чинь хамаг зүйл замбрааг болчихсон. Хэн юу хийснийг угаасаа тэр хоёр гадралчихсан. Хүүгийн ээж аав нь яг л юу ч болоогүй юм шиг царайтай хоолоо идээд сууж байсан. Уураа барьж ятсан хоёр залуугийн нэг нь босч ирээд хэдхэн секундын дотор хүүг нүрээр нь өөрсдийнхөө ширээн дээр байсан буцалж байгаа халуун тоогоороо дөрж тэрүүхэн хооронд хинч бүр юу ч хийж чадсангүй. Хүү хэдхэн секунд тийчилж байгаад газар дээрээ амиа алджээ. Ресторанд байсан хүмүүс орилолдож ээж нь ухаан алдаа унахад уг хэргийг үйлдсэн хоёр залуу огт сандарч твдэлгүй суудлаасаа босоод рестораны үүдэнд цагдаа ирэхийг хүлээж суусан гэдэг. Сүүлд мөрдөн байцаалтаар тэр хоёр залуу цагдаагийн газарт эрен сурвалжлагдаж байсан хүнд гэмт хэрэгтнүүд байсан бөгөөд шоронд орохоос өмнө сүүлчийн удаа хооллохоор орж ирсэн байсан тул юунаас ч айхгүй тийм үйлдэл хийсэн гэж энэ түүх төгсдөг байна.